Чи юу гэж юм? Хүш яах гэдэг юм бэ чи? Гэртээ оръё. Чи яг одоо манайхаас яв. Одоо өнөөдрөөс эхлэн манайхаас. За яа. Энэ яхаар таныг орчтیں۔ Малгай тавьбал юу гэдэг вүлээ? Манайх гэдэг үсттэй. Үгүй чи одоо тэнийг юм уу хааш юм бэ? Үнс. Юу яриад байгаа юм бэ гэж юм. Яваач чи. Удахгүй бямба ярьж байгаа яваач. Би баяр сайлц. Өнөөдөр бүхний шийдэл та. Өмнө болсон зүйл алтай байсан. Яг одоо яв. Чи яагаад энийг алдаа гэдэг юм бэ? Чи яагаад энийг хүлээж зөвшөөрөхгүй байгаа юм бэ? Чи дуртай байсан биз дээ. Чи алдаа биш. Юу бүхний эхлэл байсан чи яагаад олохгүй байгаа юм? Би ингэж амьдралаа сүйтгэмээр хүн. Чи яг одоо явгүй чи. Би амьдралд одоо л хайртай болж байна. Амьдрал одоо л өнгөрч байна. Цолоо би ч болтой. Одоо л та зүгээр байгаа шүү дээ. Зүгээр бай. Цолоо чам таалагдсан. Би чамаас илүү бямбат хайртай. Галаг. Бямба гэдэг нэрийг сонсохоор миний зүрх урагдаг шиг болдог золоо. Дахиад бямбаг миний ч үцээрээ үцээрээ. Би чамайг яах вэ? Золоо. Аа? Чи яагаад энийг ойлгохгүй байгаа юм бэ? Чи насаараа тэр уургаад амьдрдаг хүнтэй амьдрах гэдэг юм уу? Чи насаараа тэрийг хүлээн. Нэг өдөр бямба уургаад тэр хүчүүл явах уу? Чи бодолтой золоо. Чи яагаад тийм сайхан юмыг ойлгохгүй байгаа юм бэ? Золоо, миний амьдрал одоо л өнгөрч. Хойлоо өнгөрсөн бүх зүйлийг зүгээр л мартъя тэхүү. Мартах. Үгүй, би яаж мартах юм бэ золоо? Миний амьдрал тохиолдсон хамгийн гой дурсамжийг би яаж мартах юм бэ? Гар утас бол бар матлахсан. Тааж би хүү юм та золоо. Чи ч хүн, би ч хүн. Төрөө чи яг одоо явсан дээрх удахгүй бямба ярьж байгаа. Бямба ирүүлсэн айлгц. Өнөөдөр чинг хинэн хэн болохоо үзнэ би заа юу золоо. Золоо. Би авъя гэсэн л авдаг хүн шүү. Хин бэ золоо? Бямба ирэх болоо үстэй золоо. Хин юм болоо? Хин бэ? Яри яалаа. Сайн хараа. Аа. Бямба. За сайн уу. Сайн уу шүү. Мань төрөө. Юу вэ? Тайван дөө нэ. Юу хийж байгаа юм те? Энэ одоо юу юу? Оо энэ найз хатага моцсон. Эхнэр сайн. Сайн сайн. Энэ нэг одлоод байгаа нэг жуус байгаа. Ирүүл юм гэсэн. Хүүг ирэхэр өгөөрэй. Хүү гоё 100% NFC жүүс шүү дээ. Би ч гэсэн залаа дээр дандаа ям явчирдаг шүү дээ. За энэ нэг бууз тавих уу та. Бууз. Ядарч ш үлс чинь. За би газ бууз хийгээд салаа татхад гоё хоол хийчих за. За мань төрөө. Ганц хүүгний учир болчихгүй. Зодчнуудаа сурагтай. Яа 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 хамаг хоёа аваа явчих яа. Хоёул нэг орж нэг тухтайхан шиг суугаад байна. Ганц жил мултлах. Аа. Жохон яриа өөрөө байна шүү дээ. Амта найз найзынх руугаа явахгүй бол болохгүй. Юу гэж байгаа бэ? За лээ. Орё. Нааш. Амта жанда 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 найз нь дараа ирж суудаг хүү. За нааш нааш. Аль. Үуч танда. Орё нэг ганц муу хатгал. Миний уулзалтаа тэггүй анда. Юу ээ чи эзэн юм байсан бэ чи ч одоо. Амин толцсон. Гулгаач гэдэг айлыг үүднээс буцах чи чи одоо. Мань дараа нь заавал ирнэ. За бимба. За тэгээ нэг эмэгтэй хүн нэг аятайгаа аргалчаар ачаа. Ахаа нэг зодч нүдэ тавиач юу. Сая явуулсанд баярлаа бимба. Бай жанда. За энэ хүү бичлэгтэй хамтран ажилласан Ями. За Ямиг бол одоо мэдэхгүй хүн одоо байхгүй л үү дээ. Манай бичлэгийг үздэг бол тийм ээ. Ями жуус маань одоо дахиад ярихад одоо 100% NFC жуус байгаа. NFC жуус гэдэг нь болохоор нь штэ. Дусалж ус ороогүй, яг жимсээр хамттай энэ манго бол яг мангоноос өөр юу ч ороогүй, ус ч ороогүй, сахар ч ороогүй, өөр тийм нөөцлөх бодис юу ч байхгүй. Ийм л одоо эрүүл бүтээгдэхүүн байгаа. Тэгээ савлгааг нь ярих юм бол одоо хөнгөн цагаан тагтай, одоо шилэн савлгаатай одоо тийм ээ. Тэгээ ууж үзхийг хүсэх юм бол одоо бүхэл сүлжээ дэлгүүр одоо CUGS одоо бүхэл дэлгүүрүүдээр одоо байгаа. Хөдөө орон нутгуудаар ч гэсэн байгаа. За тэгээ өнөөдрийн хамтран ажилласан бүтээгдэхүүн бол Ями байлаа манайхаа. Баярлаа. Баяртай.